Өнөөдөр санаа. Өнөөдөр саруу бичээ. Өнөөдөр саруу бэрүү. Өнөөдөр санаа. Өнөөдөр За. Amazon-оос захиалсан юм аа. Хамт unpacking хийцгээе. Юу авсан бэ гэхээр амтны unboxing хийцгээе. Бол аймар жижиг юм байгаа. Гэхдээ аймар том харьцаанд хийсэн байна. Ta-da! Микрофон. Би шинэ микрофон авсан. Энэ Amazon-ы Black Friday-ийн хямдралаар микрофон авлаа. Одоо энийгээ бүгдээрээ бас тестлж үзнэ. Оо, аа. За, энэ аав нь одоо босон миний. Босон. Энэ plug. Power. За, вау. Ийм микрофон. Ийм. За, одоо энийг бүгдээрээ туршиж үзцгээе. За, юу ч гэсэн ажиллаж байна. За, ингээ гоё микрофонтой болсон. Одоо ингээ миний яриа гоё тоо сонсогдоно. Hello гэрэ. Санаа. Чамайг хэн гэдэг? Ана ана табэгэт. Аа. Би хэдэн настай юм? Ана гол. 3 настай юу? За. Hello. За, шинэ микрофонтой болсон юм чинь одоо гоё ярьдаг контент хийнэ. За, өнөөдөр дэлгүүрээр яваад жоохон дэлгүүрээс юм хум авсан. Тэгээд тэр авсан юмнуудаа бас ингэж үзүүлдэг юм билүү гэж бодлоо. За, Саруул дэлгүүрээс юу авсан бэ? За, би нөгөө Япон гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэдэг гэсэн. Тэгээ би энэ Ронтогийн одоо энэ тонер, тэгээ нүүрний шингэн, одоо сүүн шингэн гэх мэтчлэн тийм нүүрний юм хэрэглэдэг байхгүй юу? Тэгээд би шар өнгөтэй нь хэрэглэдэг гэсэн. Тэр нь болохоор маш сайн одоо чийгшүүлдэг. Тэгэнгүүт нь одоо би болохоор юм цайруулдаг үйлчилгээтэй юм тонер авч үзсэн. Үнийн хувьд ч гэсэн аймар дажгүй байдаг. Тэгээ үйлчилгээ нь ч гэсэн аймар дажгүй. Тэгэхээр энийг сонгож хэрэглэдэг. За, дараагийнх нь болохоор би ийм нүдний ус авсан. Айгу зүгээр санагдсан. Тэгээ хэрэглэж үзнэ. Хэрэглэж үзээ аваад. За, дараа нь болохоор энийг та хэд бараг хараад мэдэж байх. Энэ бол батганы эсрэг ийм гоё юм. Ус байна. TikTok дээр маш алдартай. TikTok дээр их гарч ирдэг. Энэ нь бол сайн үйлчилгээтэй юм. Би нэг удаа нэг хальт түрхэж үзсэн. Дүүгийнхээс. За, нэг ийм гоо сайхны бүтээгдэхүүний хувьд гэх юм бол нэг иймэрхүү юм авсан. Миний одоо ингээд ийм богц. Энэ дотор бүх юмаа ингээл аваад. За, өөр юу авлаа? Аа, тийм. Ийм аяга авсан байна. Энэ яг термосын нөгөө нэг энэ outlet-ийн юм руу ороод outlet дэлгүүр рүү нь ороод ингээ авсан чинь айгу гоё аяга байсан. Энэ болохоор би обид авсан. Та тэрвэ нэр бас хэрвээ Японоос юм захимаар байх юм бол над руу бас бичиж болно шүү. За юу, би бас энэ чэнэс явуулж өгч болно. За, сонирхож. За, энийг бол би ээждээ авсан. Гоё ягаан өнгөтэй юм жижигхэн. Энэ болохоор бүр юм 150 мл-тай юм жижигхэн юм усны сав байна. Өөр юу байна? Аа, тийм. Өөртөө юм малгай авсан юм байна. Би яг энэ минутын хөөрхөн малгай хайж байсан чинь мүүжи дотор юм аймар хөөрхөн юм малгай байсан. Оранж өнгөтэй. Би гоё энийг өмсөөд гоё одоо хүтрэхээр гоё зураг аваад энэ заяа. За, лайк дараарай. За, тэгээд бас юм аймар ганган юм нүүрээ гарны алчуур авсан. Бараг оймс юм уу юу юм бэ те. Бас МУЖИ-гээс авсан эдний алчуурнууд аймар дажгүй. Ер нь гайгүй ус шингээлт ч гайгүй, ерөнхийдөө яг cotton маяг юм байдаг болохоор. За, тэгээ ер нь бол гэр бүлийнхаа бүх хүмүүст л юм авлаа. Тэгээ яаж охиноо мартах вэ те? <laughs> Энэ бас юм авсан. Энэ юу авсан байх юм бол ийм цамц авсан байна. Ийм гоё шар өнгөтэй цэцэгтэй. Охин ч одоо бүр том болоод 4 настай хүүхдийн хувцас өмсдөг болсон байна. За, тэгээд ийм бас өмд авсан байна. За, тэгээ өнөөдөр миний худалдан авалт нэг иймэрхүү боллоо. Та бүхэн дээрээ ийм сонирхолтой байх юм бол би дахиад иймэрхүү. Контент одоо яг ийм хөө булан ингээ ярьдаг булан хийвэл болно. Та тэгээд гоё комментээр бичээрэй. Хийх үү яах уу гэд. За. За, одоо хоёулаа ингэнэ өөрийгөө танилцуулнаа. За. За, чамайг хэн гэдэг билээ? Аниж Аниж гэдэг. Энэрэл гэдэг. Аавыг нь хэн гэдэг юм? Аав Отогомасан. Отгонбасан гэдэг. Ээжийг нь хэн гэдэг юм? Ээж Шарас гэдэг. Чи дуу мэдэх үү? Аа. За, нэг дуу дуулаад өгөх үү? Сайн хууртай хууртай өрөө я ор. Шүнэсүй дөрөрөн гэж. Дөрөрөн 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 дөн дөн. За, баярлалаа. Hello. За, одоо би оройн хоолоо хийх гэж байна. Оройн хоолндоо юу гэж байгаа гэвэл крем нэш. Би энэ чинь тэр бичлэгнээс хойш дахин хэдэн өдрийн дараа би хийж байгаа штэ. Нөгөө нэг энийг за, тэгээд энэ удаа болохоор би яг яаж энэ шөлийг хийдэг вэ гэд та нарт юу юм уу үзүүлдэг юм уу гэж. Saru's cooking time гэдэг булан байна. Аймар олон булантай. За, бид нарт яг юу юу хэрэгтэй вэ гэхээр за ловон, төмөс, брокколи, тэгээд сонгон, за иди махаараа болохоор тахианы мах. Тахианы махтай хийнэ. Ер нь бол каре хийдэгтэй ер нь бол яг адилхан хийдэг. Ногоонуудаа эхлээ хуураад тэгээд жоохон усанд буцалгаж байгаад төмс ногоонуудаа болонгуут нь дээр нь одоо энэ амтлагч юм кубик тийм дөрвөлжин юм цагаан юм амтлагч байгаа байхгүй юм. Энэ шөлөндөө хийж энэ өгт төрүүлээл тэгэл болоо. Easy. За, одоо эхэлцгээе. За, хоол маань бэлэн болсон байна. Харуулах. Ингээд нэм гоё тэмлэг одоохон тэгчээд энэ хоолыг будаатай хож идэж болно. Эсвэл юм багет талтай бас хож идвэл гоё амттай болдог. Тэгээ би өнөөдөр ингээд юм саримстай юм багет талхсан. Багет биш ээ, багет шүү. Тэгээ ер нь зүгээр талхтай багет биш зүгээр ер нь талхтай байж идэх юм гоё. Гоё саримстай, гоё талх. Тэгээ энийг жоохон төгс тэгээд гоё юм шар жигнүүр нэг гоё голгоод тэгээд л болноо. Та хийж үзээрэй за юу. Энэ амтлагч нь бол Монголд зардаг ахаа. Одоо ийм Ази хүнсний дэлгүүр энэ тэр гээл Япон юм хүм зардаг дэлгүүрүүд байдаг даа. Одоо нөгөө нэг саруул зах дээр эсвэл юу лээ их 87. Их 80-ын тэнцээ бас янз янзын дэлгүүрүүд байдаг лээ. Тэнд байгаад тэнгуүтээ яг юм каре шиг карены одоо юм амтлагч байдаг шүү дээ Япон. Яг тийм савлгаатай. Гэхдээ цагаан өнгөтэй. Амттай бас амархан. Тийм шүл юм билээ. Тэгээ та хэд бас хийж үзээрэй.. За, шинэ жил боллоо. Бид гурав өнөөдөр шинэ жилийнхээ ёлкыг засах юм уу гэж бодож байна. Өнөөдөр 12 сарын 6-ны өдөр байна. Ёлкоо засаж байгаа бичлэгээ Өнөөдөр бичлэгээ. Тий, бичлэг хийх гэж байгаа. Тэгээ айцгаа. За, манай ёлкны тоглоомны гоё тоглоомнуудаа үзүүлье за юу. Энэ болохоор ингээ Daft Punk-ийн ийм ёлкны тоглоом байхгүй юу? Оби. Нэг оби захиалсан байсан. Тэгээд гоё. Тийм. Тэгээд өгч. Тэгээд өгч. Ингээд Merry Xmas гэж бичсэн одоо энэ Daft Punk-ийн хоёрын яг юу вэ? Тайлбар байгаад. За. За, тэгээ энэ жил авсан бас нэг хоёр шинэ тоглоом нэмж авсан. Тэр нь болохоор шилбэжиг. Гоё. Цөмөхөгийн бүр цөмөхөө ингэ барьсан юм байна. Нэг нь болохоор гоё. За. Ийм гоё. Ийм гоё. Ийм хоёр тоглоом нэмж авсан. 23, 2, 3, 2, 1. Ёлк асаарай.